ТҮЦ-нд ямар ч стандарт байдаггүй. Тэд нар бол ингэж байгаа шүү дээ. Үстэй дээл гэж юм. Аймар муух муухай. Хомс мумс кант манттай тий. Тэгээд явах ээ. 20 мянган төгрөг мөнгөө задлуулж ирж аваач ээ. Төв цаашээ банк юм уу ч гэх тий. Аймар юм билээ шүү дээ. Ер нь үйлчилгээний байгууллагууд хэзээ төсний эзэн болдог юм бэ гэхээр мөнгөтэй болоо. Жаахан нэр хүнд болоо. Энэ үедээ хүмүүс ТҮЦ-ний эзэн буюу муухайгаар хэлэхэд цатгалан дахиад болж эхэлдэг. Одоо ч хүрээлэлтэй танигдчихлаа даа. Намайг ер нь хүмүүс гуйхаар болчихлоо доо. Би бол ер нь салбартаа болчихлоо штэ гэж бодож эхэлж байгаа бол цатгалан тахиа болчихж байгаа. Ингээл та нэгэн цатгалан тахиа болчихсон бол өөрийгөө өөрчлөхгүй бол өрсөлдөөнд амьд үлдэнэ гэдэг ойлголт байхгүй те. Нэг зүйлийг л бодоод үзчих. Та бяртай юм шиг.